За бүгдэд нь өдрийн мэнд хүргэе. За сар шингээд одоо бас эвл мэдээлэл төрсхийн байгууллагууд жигдэрч өгөхгүй. Тэгээ өнөөдөр Арчстамын бүлэг ард иргэдэд ер нь болоод байгаа зүйлийг яг үнэн бодит мэдээллүүдийг өгж мөн одоо түүнээс гарах хэмжээнүүдийг хэлийн яриг жингэж бодож байна. Ягаад өгөхлөр олон нийтийн эвл мэдээллийн хэрэгсэлээр байнгын одоо хутлаа мэдээллүүд явж байна. За ер нь таа бохон эргээд санах юм бол Монгол улсад налар сайхан намар олжгаад 11 сарын 4-ний өдөр Монгол орны бүх нутгийн дэвсгэрт маш хэмжээний зас орсон. За дээдл нь одоо бараг 80 санд хүртэл зузаан зарим газруудад. Энийний дараах өдрүүдээс 10-аас авхуулаад хаврын чуулганы завсарлтал Арчснамын бүлгийн гишүүд болон миний бие маш олон удаа давхарцсан доогоор 30 гаруй удаа өнөөгийн засгийн газар их хурлд тухайн үед саналуудыг хэлжсэн. Одоо бичлэгийн үдсэн ч ингэж мэдэж болж байна. Дотрын штаб байгуулагдсан машинуудыг сум болгонд байрлуулж, дамт халууг байрлуулах, малыг тархан байгаа дээр нь нядлага боолж авах. Тэрийг одоо хаврын хамдруулахгүй авах гэдэг ингээд маш олон өвс тэжээлийн фондыг аймагт нь сомонд нь дөхүүлэх гэдэг. Тэвнээс хойш бидний хилээд одоо бараг 4 сар болж байна. Энэ хооронд үндсэндээ хороо байхгүй хамсаа ч өдлөхгүй өнгөрсөн 7 хоногт нэг онцгой байдал гээд бүх юм нэгсэн хойно хашгараа өгдөг шиг хилээд яриад 3 сар 4 сар өглөөд байхад юу ч хийгээгүй байж ихэнх мал өхөд дууссан бүр дуусах болохоор нь улс төрийн шинжтэй юм арга хэмжээнүүдийг авч хэдэн хэвийг ачаад хэдэн сайдар нэг тэг бүс рүүгээ тойр руугаа явлаа гэсэн ийм одоо материал нөлөө сонгож байна. Өмнөч бид нар орон нутгад ажиллаж байгаа цагаан сарын өмнө үндсэндээ хөдөлөлт цагаан сар болоогүй. Цагаан сарын өмнө зам талбай гарах, гаргаад нэг өглөө нь гаргасан зам өдөр нь дарагдчихдаг, өдөр нь гаргасан зам оройн дарагдчихдаг. Ингээ инжлийн зод бол ард иргэдэд хэлж байгаагаар шилэн зод, төмөр зод, түүхэнд байгаагүй зод. А тэгэхээр одоо телевизэн мэдээг одоо өчтөрөө л нэг үзэж үзлээ. Улсын хэмжээнд 6-700 мянган мал үргэлжлэж байна гэж бүр ихчгчгүй хатлаа ярьж байгаа. Зөвхөн зүүн бүс нутгадх гэд сая гараа мал. Тэр дондоос Ухаатар аймагт сая 2-300 мянган мал. 23 оны 5 сарын өдрийн гамшигаар 500 гаруй мал бүх төлөвд байхгүй бас. Одоогийн байдлаар 600 гаруй мянган мал өхөд энэ хотоог нэмэхэд сая гаруй мал нэг аймагт нэг бүсэд бараг 2 сая орчим мал өгчгэд байхад улсын хэмжээнд одоо шилэн зод болж байна. 600 гаруй мянган мал одоо хоригдлоо. Тийм учраас манай сайд нар 3 хуваагдаад явлаа гэдэг ингээм материал нөлөө сунгаад байна. 6 сайд нар 6 бүсэд явж байна гэдэг. Эний цаана малчтыг хайрлан инэрн гэхээс илүүтэй нөгөө 6 бүс руугаа тэнд байгаа улс төрийн шинжтэй хүмүүс нь талгаалж байгаа. Ажил хийдэг хүмүүс нь очихгүй. Энэ байдлыг одоо бас ард иргэдтэй хэлье. Тэг хүмүүс нийтээр гайгүй одоо төв орон газрын хүмүүс залгоод байхад бид нар хажуугаар нь та нар ийм байна гэдэг дахиад хэлээд байгаа нь зохисгүй. Тэг өнөөдөр яг цаг үе нь болжээ гэж ингэж хэлж байгаа маа. Ер нь засгийн газрын одоо өмнөх одоо энэ 16 оноос хойш авж байгаа засгийн газрын их хурлын бодлого бол малчны эсрэг 20 хангамжаануудыг авч байна. Огт дэмжихгүй. Сая зөвхөн дараа хэллээ. Малынхан махны үнийг өсөхгүй гэж барьдаг. Өсхий гэд хэлчихсэн хэлийн цаана одоо 36 мянга байдаг шүү гэд хэлчихсэн гишүүдийг барьж иддэг, жижиглж иддэг. Жишээ нь одоо намайг бол яаж матарлаа. Малынхан үн өсөхгүй л тэр хүмүүс өвсөө юугаар авах юм? Арь ширийнхэн нөгөө дахныч гэнөө юуч гэнөө тэр даваасрын хин хинчлээ нэг юм ярьдаг. 16 оны сонгуульд орохдоо 20 оны сонгуульд орохдоо бараг маргааш нь одоо боод бүхний үнэтэй байгаа тэр арьсыч бид нар авт мөнгө болгоод өгнө гэсэн. 8 жилийн дараа боод богч авч чадахгүй шүү. Нойлын цаас барьчихад нөгөө
олон юмуд ярьсан дэтгүүл дэтгэм жоо даадаг шүү дээ. Энийг хай. Ингээд хилээд байхад өөртөө сандгүй бол сандх хүн газар дээр нь ажиллаж исэн хүн хилээд байхад илжигний чихэнд одоо нөгөө алт хийсэн сэгсэрдэг ус хийсэн сэгсэрдэг гэдэг шиг юм байна. Өнөөдөр менингийн отроодын менингийн тал нутагт Монголын баг тал бүх хатуу бай. Ихэнх одоо өхрөө тэнд очицсан байна. Тэнд хэдэн зуун мянга баг сая илүү мал хөл толгоогоо алдчихсан байна. Тэнд хэрийн шатаа байгуулад өгөөч гэж 4 сарын өмнө хэлсэн. За гэсэн. Байхгүй бид нар чаддгаараа аймгууд сумууд нийлээд хэдэн гэр бариад хэдэн эмч аваачаад батгах чирэх машин аваачаад хүчрэхгүй байна. Засгийн газар тэгэхэд өнөөдөр яг гаргахыг гэвэл хэдэн арваараа энэ байлтаны техникүүд чинь байш. Хэрвээ та бүхэн одоо энэ Нана Батка гэдэг хаягнаас харах юм бол КамАЗ машин 40 км-т 10 цаг явж. КамАЗ машин 40 км-т 10 цаг явж. Айлыг янангаар нь олж. Зөвхөн урт талдаа гарах нөхтөө тийм газар яаж бог мал үлдэх юм? Тэгээ энийг өнөөдөр бид нар мэрэгэн зэрсэн үг хэлээгөө бид нар 11 сарын 4-ний өдөр орсон цаас бид нар анхныхаа мэдээлэлийг 4 хоногийн дараа хэлсэн. 10 төлсөн. Улсын хурлын цолгон дээр 30 гаруй удаа хэлсэн. Ингээд нөгөө арчсан намынхан тэгэл юм ярьж л байдгийн. Арчсан намыг ард иргэдийг үг хэлэхэд бүр нохой гоцны чигнээ тоодгүйгийн шинж юм болчих. Тэгээ одоо нөгөө хаврын сонгол болох гэж байгаа. Юу болов, юу болов гэнгүүтээ хідэн ногоо машин дээр нэг жоохон хэвэг аваачаад гэртээ дэргүү тарган дуусчихсан хэдэн мэдгүй амьсгаа хураах гэж байгаа мал тэр хэвэг очоод юу болох юм? 11 сар отрын штабын байгуулад сум болгонд нь нэг ногоон аймгийн онцгой комисс нөхцөл өнтөр ийм хэмжээний хохирол амсахгүйс. Би усын хэмжээний худлаа гэдгийг 100% 1000% худлаа гэдгийг мэдчихэн зөвхөн 100 бос нотгох гэд 2 сая орчим мал өгчээд бол. Тэгэхэд усын хэмжээнд 600 гаруй мянган мал өгч байна л гэд телевиз олгоноор хэлчих. Ер нь энэ телевизүүдийг л бүгдийг хөдөлтөж авсан. Талуу дээр ногоо автобус бүхэн хуучин байна гэж ухтан Монголын үндэсний телевиз нь шив шин байна гэдэгтэй л яг адилхан зүйлийг энэ зодтой зодыг яг л тийм болгоч. Энэ зүйлүүд дээр бид нар мэдээлэл өгье гэсэн тийм учраас одоо ахаа бид нар дараагийн гарцыг хэлэх гэж байна. Таван дараа бид нар одоо нөгөө үндсэн хуулийг өөрчлөхдөө ээлж бас чуулган зарлагдав. Нөгөө бүсчилсэн зөүлэгтэй ээлж бас зарлагдав. Нэгжийн хуулийг өөрчлөхдөө ээлж бас чуулган зарлагдав гэм чинь одоо яаралтай улсын хурал ээлж бас чуулган өнөө маргаашгүй зарлж засгийн газар яаралтай мөнгө төгрөгийн шийтгэх эрхийг нь өгч одоо өгсөн мал бол босхгүй. Одоо хүнээ аврах л үйл ажиллагаа болчих. Хүнээ аврахгүй л шүү дээ. Айл болох. Ер нь оройдоо ямар мэдээ явж байгаа нь өхлөө машинтай төөрсөн дураараа явж байгаа энэ тэн төөрсөн хүний ухлаа барьлаа гэж гоё өхөөсөр малаа хариулаад яннангаас нь өөр юм зохохгүй очихсан хүмүүсийг аварлаа гэж байгаа мэдээ гарахгүй. Тэм учраас малчад өрн баригдсан. Төлөх төлөөгүй болсон. Идэх хоолгүй болсон. Үзүүлэх эмч нь очиж чадахгүй болсон. Нөгөө нисдэгтэйгээр яваад байдаг шатар сай таа байна. Хүмүүс ингэж заамны цахилгааныг янзарж өгөөл хөөх юм нэгэл дулаан намраар тэгээд байсан. Яннангаас нөөр юм зохохгүй болчиход байхад тэнд очиж нисдэгтэйгээр яагаад буухгүй байгаа. Нисдэгтэйгээр яагаад эм тан хөргөжөхгүй байгаа. Нисдэгтэйгээр яагаад эмчнэр очиж тэр хүмүүсийн даралтыг үзчихгүй. Одоо мал бол үндсэндээ өнгөрсөн. Үндсэндээ өнгөрсөн. А гэхдээ одоо үлдсэн малаа одоо өрн дулаан цаг болсон. Одоо өрчин шунахтай гас 31 градус ханд. Хаврын сар гарцсан 15°. Гэхдээ шүүн болгон 1000-1000-аараа ухчихвш. 1000-1000-аараа. Тэгэхэд усын хэмжээнд харагдах юм байна л гэсэн юм асуудал байна. Тэм учраас ард иргэдийг одоо тэр нисдэг тэргүүд нь явж хүмүүсийнхээ амьдралыг авах. Замыг бол бид нар орон нутгийн хэмжээнд гаргаж чадлаараа. Гэхдээ болчиход байна. Болчиход.
За ийм зүйлүүдийг одоо ингээд хэлээ. Тэгээ унаас хойш одоо малчтын өр зөөднөөс гаргах одоо тогтоолын төсөл санаачлаад ингээд их хурлын дараад одоо өргөн барих гэжин. Ингээд маш богино хугацаанд бас их хурлын чуулганы хөрөлдөх хэвээр гэсэн ийм зүйлийг арслан бүл хэлж байгаа маа. За.